гэр бүлээсээ сахчихсан магадгүй гурдуур найзуудыг зүгээр байна. Гэр бүлтэй сахын боломжийг өнөөс авахгүй шүү дээ. Баярлалаа. Өдөр нээлттэй чи өөр сэтгэлээ олсон байна. Өдөр чөлөөтэй нээлттэй байж байна шүү. Өдөр сайж юм суулаа. Сэтгэл юм таалагдаж байгаа юм шүү. Өдөр ингэ суугаад байна. Дууг сонсчихсан лекц нь авахгүй сонслоо. Дууг л өмнөөс сонсчихсан болохоос яг юм бий. Бас яг нөгөө лекц чинь өмнө бодчихсан бодлоо лекц дараа бол яцаа өөрчлөлт хийсэн. Тэгээд бидний дотор гадаа бид уулаа энэ бол манай хэрэгтэй гэдэг юм зүйл нэг сайн сайн зэрэг бид бол ерөнхийдөө сая энэ жил өнгөрсөн жил бол нэгдсэн гол зорилго бол үнэхээр манай нийгэм бол өнөөдөр хад бараа бодж бүтэхгүй түүхтэй хэцүү асуудал бол өдөр тутам байна үүсч гарч байгаа. Гэхдээ энийг бид шүүмжлэх цонхой орно. Харин эннээс бид чадчихгүй л өөрсдөө гомж. Бодтой хүн нэмрэ оруулъя гэдэг энэ үднээс манай акц юм байна. Тэмцээс өнөөдөр хэдий чиний олон залуучууд бидний суудлыг зааж байгаа энэ бүхцүүд хамрагд нь хэдий чиний нийгэмд маань сайн санаа нь зөв үйлч төгөл өснөөр маш олон болж түгээсэ гэж бид бүр илүү хүсэж байна. Тэмцээс бид өнөөдөр бас энэ сэтгэл зүйтэй цагаа өөрсдөө бүх боломж зүйлийг нөө цулцгаа дайшиж та бүхэн одоо гэж зориулж байгаа энэ талаас болсоо. Миний хувьд яг би дуу бол минь хобби, дуулах дуртай хүн болгоны өөрийн цаашаа чаддаг зүйл шиг юу сайн чадна дуулж болов. Тэгээ миний мэдээсээ танаа гаргаж хэдэнсэж. Нөгөөдөө сүүлийн 10 гаруй жил дандаа юм гэрчлэр явжээс учраас тэгээ бүлээд ичээж өөр хэмжээнд гэж явж байгаа. Зөвхөн дуугаар явуулбас зүйл авах нь модон уулын үүд бас бүгдээ хэцүү байх юм. Жоох юм чинь цацаа. Яг нь олон юм. За тэгэхээр ер нь ямиг бол бас өнгөц дүнж бол болохгүй. Ном энэч хацаар дүнж бас болдог. Заавал дотор гаруул гэж хэлсэн. Ингээд ичсэн. Тэгээ тийм бас ичээлийг гаруул маань сайн. Вот, что это? Смело. За, асуд!